20 оны төсвийн татгалаар бол бид төсвийг нэлээд өндөр авдаг талтай баталсан байгаа 4.8 их 80-ийн тийм ээ. Тэгэхээр энэ бол бас зээлээр санхүүжигдэнэ. За энэс болоод өрийн үзүүлэлтүүд ялангуяа дотоодын нийт төлөвтэй харьцуулсан харьцаа жаргалууд өгсөн юм байлээ. Тэгэхээр одоо энэ 21 оны төсвийн алдагдал 2 их 80-ийг ингээд нэмэж ирэхээр 62 төрнө гэдээ ингээд байгаа шүү дээ. Дотоодын нийт төлөвтэй. Тэгэхээр энийг бууруулах чиглэлээр та бүхэн ямар нэг алхам хийх боломжууд байгаа эсэх талаар би сонирхаад байгаа юм аа. Тэгэхгүй бол ингээд даал хүрээд эхлэх юм бол энэ маш хүнд нөхцөл байдал үүснэ. Өрийн дарамт бол одоо бас бид тодорхой эдийн засгийн хөндлөлтүүдийг авчирч болж шүү. Тийм учраас энэ өөрөө ч одоо бас ярьдаг байсан ялангуяа хямд их усроо санхүүжүүлэх гэж. Тийм учраас дотоодын одоо өндөр зардалтай бонд гаргаснаас илүү гадаад их усроо санхүүжүүлэх энэ боломжийн талаар та нар ямар судалгаа хийж байна вэ? Энэ талаар л сонирхаад байна. Засгийн газар бол дандаа хямд их усртэй зээлээр өрийг санхүүжүүлэх ийм төсвийн алдагдлыг санхүүжүүлэх ийм бодлого барьж ер нь удаа дараа олон удаагийн гэрээ хэлцлүүдийг хийгдэж хийсэн явж байгаа гэдэг хэлий. За энэ нь бол урд нь төсвийн дэмжлэг хэлбрээр. За хоёр дахь нь бол нийтдээ 3.4 их найдварын хөрөнгө оруулалтын дотор байгаа гадаадын зээл хэмжээ санхүүжигдэх 1.4 их найдварын үүдийн хөвсөр бол дандаа хөнгөлтэй зээлээр санхүүжигдэхээр явж байгаа. Тэгэхээр энийг бол бид нар цааш дөрөвжлүүлээд хийнэ. За бонд гаргасан тохиолдолд бид нар урд өмнөх авсан зээлүүдийг буюу одоо зээлч явах нөгөө бондуудыг буцааж худалдаж авах замаар өрийн зохицуултыг хийх ийм тагт одоо стратегт байгаа гэдгийг би бол хэлий. Энийг бол их хурлаар батлуулчихсан ийм бичигээрэлт байгаа. Тэгэхээр энийхээ хүрээнд бол бүрэн гүйцэд ажиллана гэдгийг бол хэлье. Даасрын гишүүний хувьд бол санхүүжилтийг бид нар хамгийн одоо хөнгөлтэй нөхцлөөр авахар гэрээ хэлслэдэг цааш нь хэрэгжлүүлж хийнэ гэсэн юм байна.